улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 18-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн коронавируст халдвар COVID-19-ийн цар тахлаас сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэрэгжих хэсэг асуудлыг аюулгүй байдал гадаад дотоодын байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэрэгжих үед улсын хурлын гишүүн Алтан Хүйг Клин Бомтын онцгой бүрэн эрхэд захиргааг байгуулах хэсэг бүгд найрамд хятад ард улсын Танжин Иран хотод цаадсан чингэлгүүдийг татах асуудлыг шийдвэрлэх засгийн газрын нөөц хөрөнгийг нэмэгдүүлэх эрүүл мэндийн даатгалын сангаас цар тахлын эсрэг хөрөнгө мөнгө зарцуулах талаар улсын хурлын гишүүн булган туяа хуулийн хугацааг сонгохоос өмнө өнөөдрийн хүртэл хуулийн хэрэгжилтийн талаар улсын хурл дээр мэдээлэл сонсох жирэмсэн хөхүүл эхчүүд хүүхдүүдэд хийх вакцин хизээ орж ирэх 2022 онд шаардлагатай вакцины асуудал вакцины 3 дахь тунгийн талаар хөөцөлдөж байгаа эсэх талаар улсын хурлын гишүүн өнөр болор вакцинжуулалтын үр нөлөөний талаар энэ хуулийг хэрэгжүүлснээр ямар үр дүнд хүрсэн хуулийн хэрэгжилтийн талаарх тайлан мэдээг сонсох шаардлагатай цар тахлын үед эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг зарцуулах шаардлага шалгуур үзүүлэлт зохицуулалтыг тодорхой болгож цар тахлын эсрэг вакцинжуулалт эмнэлгийн хэрэгслийн талаар эдийн засгийг итгэвжүүлэх бодлогыг боловсруулж үе шаттай төлөвлөгөө гаргах бизнес эрхлэгч ажил олгогч нарыг хамгаалах ажлын байрыг дэмжих чиглэлээр бодиттой арга хэмжээ авч хэрэгжүүлэх энэ талаар хуулийн төсөлд тусгах шаардлагатай талаар асуулт асууж санал хэлсэн болно. Улсын хурлын гишүүн инквайр ковидын хуулийн хугацааг сонгох эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг зарцуулахыг дэмжихгүй улсын хурлын гишүүн сэргэлэн цар тахлын өвчний тархалт нас баралтын нөхцөл байдал энэ хэвээр удаан үргэлжилбэл эрүүл мэндийн салбарын мэрэгжлийн эмч эмнэлгийн ажилтнуудын чадвах хүний нөөц ажиллах нөхцөлийн талаар улсын хурлын гишүүн Наранбаатар хуулийн үйлчлэх хугацааг сонгох Клин Бомтын захиргааг байгуулах асуудлыг дэмжиж байгаа бөгөөд чиг үүрэг дээр нь орон нутгийн засаг захиргааны байгууллагуудад үүрэг даалгавар өгч биелэлтийг хангуулах гэдэг дээр орон нутгийн засаг захиргааны байгууллагууд агентлагуудад үүрэг даалгавар өгч биелэлтийг хангуулах гэж нэмэх Өмнөгов аймгийн хэмжээнд ковидын цар тахлын нөхцөл байдал ямар байгаа талаар мэдээг үнэн зөв мэдээлэх улсын хурлын гишүүн Баттөмөр хуулийн үйлчлэх хугацааг сонгохыг дэмжиж байгаагаа илэрхийлээд Дэлхийн улс орнуудын сайн туршлагыг судлах эрүүл мэндийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн хөрөнгийн зарцуулалтын талаар Клин Бомтын захиргааг хаана аль бомт дээр байгуулах Клин зэрэг гайл гадаадын иргэн харьяатын газрууд энэ ажлыг хариуцах боломж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Инк хамглан хуулийн төслийг үзэл баримтлалын хувьд дэмжиж Клин Бомтын онцгой бүрэн эрхэт захиргаанд салбар хоорондын уялдаа холбоог хангах гиснийг тодорхой болгох чиг үүргээ хэрэгжүүлэх явцад зөрчил гаргасан холбогдох албан тушаалтанд сахилгын шийтгэл ноогдуулах саналыг эрх хүүхэд этгээдүүдэд хүргүүлж шийдвэрлүүлэх гэсэн зохицуулалтын эрх үүргийг илүү наривчлах захиргаа асуудлаа өөрөө шийдвэрлэдэг бүрэн эрхийг төсөлд тусгах талаар Улсын хурлын гишүүн инквайр хуулийн төслийг дэмжихгүй эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг зарцуулах талаар иргэдээс асууж тодруулах шаардлагатай талаар Улсын хурлын гишүүн Батэрдэн хуулийн хугацааг сонгох шаардлага үүссэн байна. Цар тахлын нөхцөл байдал хөдөө орон нутагт хүнд байгааг анхаарах ажлын хариуцлагыг
асуудал санхүүгийн ил тод байдалд анхаарч ажиллах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн алтан үеиг хуулийн хугацааг сонгох асуудлыг тусдаа оруулж ирэх нь зүйтэй. Хууль батлснаар гарсан эерэг болон сөрөг талыг дүгнэх, үүний дараа төслийг сонгох асуудлыг хөндөх шаардлагатай. Улсын хурлын эрхэм гишүүдээ, коронавирусын халдвар COVID-19-ийн сар тахлаас урдсан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлц хэсэг талаар аюулгүй байдал гадаад бодлогын банкны хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.